Тэдний барьц лавшрах, гэхдээ улам зүтгэх хэрэгтэй. Баялаг бүтээгчдийг дэмжих холбоо нь жижиг дунд үйлдвэр үйлчлэгээ эрхлэгчдийн форумыг 2019 оны 9-р сарын 26-ны өдөр 2 дахь жилдээ зохион байгуулжээ. 2019 онд жижиг дунд үйлдвэр үйлчилгээг дэмжих тухай хууль хэрэгжиж эхэлсэнтэй холбогдуулан дагалдан гарах журам болон цаашид баримтлах бодлого, ажлын талаар баялаг бүтээгч, жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчтэй санал авах 2018 онд хийсэн форумын үр дүнг танилцуулах зорилгоор доктортой хөгжлийг хангахад жижиг дунд үйлдвэр үйлчилгээ эрхлэгчдийн оролцоо сэдвээр төрийн ордонд болсон юм. Энэхүү форумд Монгол Улсын ерөнхийлөгчийн хамгийн газрын дарга Зээнхволд, Улсын хурлын даргын зөвлөх Бадамдаш, Улсын хурлын гишүүн хүнс хөдөө аж ахуй хөнгөн үйлдвэрлэлийн сайд Улаан, Баялаг бүтээгчдийг дэмжих холбооны ерөнхийлөгч Даваабаяр, ерөнхийлөгчийн орон тооны бус зөвлөх, үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн гүйцэтгэх захирал Жаргал сайхан, нийслэлийн прокурорын газрын ерөнхий прокурорын орлогч Насанбат, авилгатаа тэмцэх газрын урьдчилан сэргийлэх соён гэгэрүүл хэлтсийн дарга эрхэлсэн комиссар Дулам Сүрэн, хүнс хөдөө аж ахуй хөнгөн үйлдвэрлэлийн яамны жижиг дунд үйлдвэр, хоршооны хөгжлийн бодлогын зохицуулалтын газрын дарга Эрдэнэ сайхан, сангийн яамны худалдан авах ажиллагааны бодлогын хэлтсийн дарга Батцул, хүнс хөдөө аж ахуй хөнгөн үйлдвэрлэлийн яамны жижиг дунд үйлдвэрлэл хөгжүүлэх сангийн захирал Бат Цэцэг, Дэбагто институтын үүсгэн байгуулагч эдийн засагч Жаргал сайхан, Зээлийн Батлан даатын сангийн гүйцэтгэх захирал Батбаяр, он шийдэл төрийн бус байгууллагын гүйцэтгэх захирал өмгөөлөгч Эрдэнэ Очирнаар болон 21 аймаг нийслэлийн 9 дүүргийн жижиг дунд үйлдвэр үйлчилгээ эрхлэгчдийн нийт 350 гаруй төлөөлөл оролцож санал бодлоо солилцсон бөгөөд цаашид авч хэрэгжүүлбэл зохих арга хэмжээнүүдийн талаар доорх зөвлөмжийг гаргажээ. Баялаг бүтээгчдийг дэмжих холбооноос санаачлан гаргасан Бүгдэр жилүү номыг танд хүргэж байна.